Балдашин ясалтандаар үлээ. За мэдээж социализмын үед бол үйлдвэрчний хэвлийн байгууллага өөрөөр бол нэлээд өндөр байсан. Хөдөлмөрийн аюулгүй байдлын чиглэлдээр бол нэлээд одоо анхаарал тавьж ажилтдаг ийм бүтцүүдийн нэг байсан үнэн. За сүүлийн үед бол үйлдвэрчний байгууллага гэдэг маань бас нэг чиг үүргэн өөр тийшээгэл яваад байна уу гэсэн ийм одоо бодол бол зөвхөн миний хувь гишүүний хувьд төрдгийм аа. Зөвхөн ер нь бол цалин хөлс нэмэгдүүлэх нэг тэмцдэг байгууллага болгож л одоо хуурлаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулиар бол бид нэр хөдөлмөрийн аюулгүй байдал одоо хариуцлага сургалт энэ бүх юмнуудыг бол одоо хяналт тавих энэ бүх үүргийг нь бол аж ахуй нэгж байгууллагын одоо эзэн захиралтай бол шууд холбож өгсөн байгаа. Тэгээ энэгээр бол онцлог байгаа гэж ингэж бодож байна. За ер нь бол цаашдаа бид энэ тал дээр бол анхаарч ажиллая.